Өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил, өнөөдөр би нөгөө нэг day 5 хийхээр ирсэн байна. Хүү, тийм ээ. За, өчигдөр би аймар азгүй байсан, рокет унагасан. Одоо би жоохон азтай л байгаасай л гэж хүсэж байна. За. Mythical Cyrus Fan Luck Hero-ийг харцгаая. Cyrus Fan, Cyrus Fan. За, миний аз хэр байх нь харцгаая. Үу яач. За, стоконд надад байгаа билүү? Аа, байгаа юм биш дээ. Аа, За. Тэгэл яг заал гэл Google руу ороод гэл. Тэгээд guys, намайг уучлаарай. Маш их уучлаарай guys. Би жоохон grind-лахад жоохон толгой өвдөд байна. Тэгээд day 10-аас хойшоогоо бичлэг жимс дардаг бичлэг хийхээ больё гэж хэлсэн. Уучлаарай. Ёстой уучлаарай. За, одоо day 6 тэ? Day 7, day 8, day 9, day 10. За, ингээд би дуусгахаар шийдсэн байна. За guys. За, day 5 Diamond байлаа. Тэгээ надтай хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Би удахгүй өөрийнхөө юунуудыг тайлбарлана. Өөрийгөө тий. Тэгээд надтай хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Баяртай.